Далайнхаас сэлэлтээр хэрхэн хурдтай хүчтэй хөнгөн сэлэх вэ? Үүний тулд та ганцхан энэ хөдөлгөөнийг эзэмшихэд хангалттай. Энэ хөдөлгөөнийг гүйцэтгэхийн тулд биднэрт анхаарах ёстой хэд хэдэн чухал зүйлүүд байна. Нэгдүгээрт, гарын таталтын төгсгөл болон хөлийн нэгдүгээр цохилт хоёр цуг гүйцэтгэдэг ёстой. Ингэснээр биднэр аливаалах таазыг усны мандалтай ойрхон байлгана. Мөн амсгаавалт болон гарын тавилтыг хөнгөн болгож өгнө. Дараагийн чухал зүйл нь хөлийн хоёр дахь цохилт. Энэ цохилтыг бид нэр хүчтэй хийж явах ёстой. Ингэснээр бид нэр таазны байрлалыг аль болох усны мандал дээр байлгах болно. Энэ нь цаашдаа бидний далайнхаас хэлтийн гулсалтанд маш чухал үүрэгээр байна. Үргэлжлүүлээд дөхүүлэх дасгалаа зааж өгье. Дөхүүлэх дасгал маань хөл 3 цохилт, гарыг урагшин явуулалгүй зөвхөн таталтыг гүйцэтгэн. Энэ дасгалын маань гол зорилго нь таазны байрлал усан дээр байлгах мөн далайнхаас хэлтийн хамгийн чухал гүйцэтгэлийг гүйцэтгэж байгаа. Энэ нь таталтын төгсгөл болон хөлийн цохилт хоёрыг зэрэгцүүлэх мөн амсгаа авах. Энэ дасгалыг та олон удаа давтаж өөрийн болгосны дараа гарын тавилттайгаар үргэлжлүүлэн давтаарай. Далайнхаас хэлтийн чухал нюансыг дахин давтъя. Гарын таталтын төгсгөл болон хөлийн нэгдүгээр цохилт хоёр цуг хийгдэн ингэснээр таазны байрлалыг бид нэр айлуулах усны мандалтай ойрхон байлгана. Хоёрдугаарт гарыг урагш нь явуулахад хөнгөн болгоно. Гуравдугаарт хөлийн хоёрдугаар цохилтыг бид нэр хүчтэй хийх хэрэгтэй. Ингэснээр бид нэр таазыг айлуулах усны мандалтай ойрхон хивээр үлдэнэ. Энэ хөдөлгөөнө бүрэн эзэмшсэнийхээ дараа та залгуулан яаралгүйгээр дунд нь үл ялэг пауз аван угсруулан гүйцэтгээрэй. Энэ пауз нь бидний зарцуулж буй энергит химнэлттэй байх бөгөөд бидний гулсалтыг үргэлж дэмжиж явах болно. Паузтаа сэлсэнийхээ дараа тайлбар хурдтай хүчтэй гүйцэтгээрэй. Гэхдээ паузыг хизээж орхигдуулж болохгүй. Пауз үл ялэгхэн байх хэрэгтэй. Танд амжилт хүсье.